Эрхэм хүндэт улсын хурлын дараа эрхэм гишүүдээ, коронавирусын халдвар цар тахал иргэдийн эрүүл мэнд улс орны эдийн засгт хүн дээр нөлөөлж буй энэ хүнд үед Монгол улсын засгийн газар 2022 оны Монгол улсын нэгдсэн төсвийг өргөн барьж байна. Цар тахал ямар хугацаанд үргэлжилж хэдэн удаа хувьсах нь тодорхойгүй байгаа үеийн төсөв хэмнэлттэй орлогоо зөв төсөөлж зарлаа таньсан төсвийн алдагдлыг 2 хувиас гитрүүлэхгүйгээр тооцсон байх хэвээр юм аа. Улсын хурлын 2021 оны 5-р сарын 6-ны өдрийн нэгдсэн чуулганаар төсвийн хүрээний мэдэгдэлд дунд хугацаанд төсвийн голдох үзүүлэлтүүдэд хуульчилсан боловч эртөө 2-р сарын дараа төсвийн доктортой байдлын хуулиа өөрчлөлөө. Мөн хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 95-1 заасан улсын болон орон нутгийн төсвийн төлөвлөлтийг хөгжлийн бодлого төлөвлөлттэй уялдуулах чиг үүрэг болон төсвийн тухай хуулийн 6-2-2, 6-4-1, 6-4-2, 6-4-8, 6-5-5 зэрэг зарчмуудтай өргөн барьсан төсөв зөрчилдөж байгаа нь үндсэн хуулийн хууль дээдлэх зарчмыг алдагджээ гэж дүгнж болохоор байна. 2022 оны төсвийн орлогыг хит өөдөргөөр төсөөлжээ. Уул уурхайн салбараас 4.3 их наяд төгрөг төсөвт төвлөрүүлэхээр тооцсон энэ оныхаас 1 их наядаар илүү байна. Хувь хүний орлогын татварын орлогыг энэ оныхаас 14.6%, нийгмийн даатгалын сангийн орлогыг 57.5%, нэмэгдсэн өртгийн албан татварын орлогыг 22.7%, гайлийн албан татварын орлогыг 15.7% гэх мэтээр бүх татварын орлогоо нэмэгдүүлжээ. Энэ засгийн газар эдийн засгийн солонгоруулах биш уул уурхайн хараат байдлаа улам бүр нэмэгдүүлж хөл хорионд туйлдсан аж ахуйн нэг жиргэдээс авах татварын орлогыг эрс нэмэгдүүлж дундаж давхаргад нэн халтай шийдвэр гарах гэж байна. Коксч нүүрсний үнэ өмнөд хөшөд 600 ам доллар Америк долларт авсан ч Монголын төр 10 дахин хямдар зарж байна. Хамгийн урт хуурай замаар хилэлж 13 бомбтоор холбогддог атлаа хөшийнхаа хаяанаас экспортоо хийж чадахгүй хүрээд байна. Энэ нь цар тахлаас бус харин төмөр замаа тавьж бомбын нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлж чадаагүй дээр гүш орнуудтайгаа хилцээ ээж зохион байгуулах ажлаа засгийн газар орхитуулж авилга гаарсантай холбож үзэхээр байна. Хэрв засгийн газар экспортын бүс нутгаан ковидгүй байлгаж чадсан бол түүхий эдийн энэ үнийн өсөлтийн супер цикл манай эдийн засгийг хэд дахин дэлгэх байлаа. Төсвийн зарлага дэндүү данхааж байна. Урсгал зардал энэ оныхоос 32.8% хөрөнгийн зардал 34.4% өснө. Гэтэл манай улсын эдийн засагт ийм хэмжээний өсөлт алгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүн сүүлийн 10 жил 12-13 тэрбум ам долларт эргэлцсэн хэвээр байна. Тэрийн үйлчлэгээний чанар сайжирсангүй. Дижитал үндэстэн гэж хэрэх төдий иргэдийн амьдрал дээшсэнгүй. Нэг иргэн ногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 40,000 ам долларт уяастай олон жилийн өнгөрөөж байна. Төсвийн зардлыг сүүлийн жилүүдэд 3 дахин нэмсэн ч иргэдэд үйлчлэх эмнэлгийн болон хүүхдийн эмнэлгүүд босох хөрөнгө зарцаж хууль зүйн яам, эрүүгийн цагдаагийн газар, тагнуулын эрхийн газар зэрэг хууль бичний байгууллагууд, нийслэлийн хамгийн газрын байр зэрэг дарга нарын тухлах олон орд гаршууд гэрлийн хурдаар бослоо. Нэг аймагт 2 нисэх буудал, 2 усан бассейн зэрэг халигжгүй төсөвт гичнээх бялуурхал байгааг дурдвал цаг хүрхээргүй байна. Төсвийн бодлого стратегийн зорилт нь макро эдийн засгийн болон татварын доктортой орчныг бүрдүүлж инфляцийг хязгаарлах чиглэл хэвээр. 2020 онд төсвийн алдагдал 4.1%, энэ оных 3.7% төгрөгт хүрж ирэх жил 2.4% төгрөг байхаар тооцжээ. Ийхүү Монголын төр түүхэндээ анх удаа 3 жилийн хугацаанд 10.6% төгрөгийн үр үйлдвэрлэх шийдвэр гаргалаа. Энэ нь цаашид үн өсөх, үндэсний валютын ханш, төгрөгийн ханш унах, валютын нөөц буурах, зээлийн хүү өсөх, зээлчих зэрэгэл буурах зэрэг олон муу дагуултай байна. Төсвийн хөрөнгө оруулалтын хуваарлалт, байршуулалт, жигд, эдийн засгийн үр ашигтай, нийгмийн ач холбогдолтой байх зарчим бүр мөсөө алдагдлаа. Үүнийг Хинтийн аймгийн нэг хүнд ноогдох төсвийн хөрөнгө оруулалт 2,740,000 төгрөг байхад Өмнө Говь аймгийн хувьд 146,500 төгрөг байна. Завхан аймагт бүр 72,200 төгрөг байгаагаас
харж олно. Хөрөнгө оруулалтын 1334 арга хэмжээний 80-90% нь цаашид төсвийн залгыг нэмэгдүүлэхээр байгаа нь аюулын тохиомо. Иймээс хөрөнгө оруулалтыг ач холбогдлоор нь эрен билж ердөө 200 үрийн зарцаахад 575 тэрбум төгрөг хэмнэх боломж байна. Улсын хэмжээнд гэх ерөнхий нэршлэр 178 тэрбум төгрөг хэмнэх боломж бий. 178 төгрөгийн төсөв өртөгтэй 21 төсвийн тохой хуулийн 29.35 заасан шалгуурыг хангаагүй 122.7 тэрбум төгрөгийн 62 хөрөнгө оруулалтын бус шинжтэй тухайн шатны төсөвт хамаарах төсвийн зохистой удирдлагыг хэрэгжүүлэх зарчимд нийцэхгүй 49 тэрбум төгрөгийн 29 төсөл гихмитээр хууль зөрчсөн үр ашиггүй хөрөнгө оруулалтын жагсаалт олон зуун тэрбум төгрөгт хүрлээ. 1 тэрбум ам долларын үр үйлдвэрлэж ихэлсэн барих шилжүүлэх нөхцөлтэй концессийг нин даруй хязгаарлах цаг болсон. Засгаа унгахад хамгийн муугийн жишээ болсон 7 концессоо сим симхэн шургуулсаар эх онд багтаа шингээхээр төлөвлөжээ. Энэ бүхэн дарга ангид үйлчилдэг гишүүдийн сонгуулийг санхүүжүүлэх зорилготой тендерийн цатдгүй армийг өгчих санхүүжилт их 80 төгрөгөөр хэмжигдэж ирээдүйд өр болон үлдэж байна. Ард түмний нуруунд дээр. Засгийн газар нь төсөв батлуулахын тулд улсын их хурлын гишүүдэд тойргийн хөрөнгө оруулалт нэрээр лоббицсан, авилгацсан 4 тэрбум төгрөгийг эрс эсэргүүцэж байна. Энэ хөрөнгөөр Монгол улсын нийтлэг ашгийг илэргийлэх хэрэгтэй захилгаан стан шинээр орж эрчим хүчний хараат байдлаасаа гарах ёстой. Жил бүр 140 сая ам долларын эрчим хүчний зардал гадныханд өгөхгүйш харин экспортлогч орон болох боломж бий. Хөрөнгө оруулалтын бодлого өсөнчилж урсгал зардлыг нэмэхгүй ажлын байрыг олноор нь бий болгодог үйлдвэрлэлийн салбарт нийт хөрөнгө оруулалтын 60% төлөөлөхийг уриалж байна. Та бүхэн олон төсөвтэй байж болохгүй, гадаа дөрийг нэмж болохгүй гэж баян үгэлж ирсэн. Гэтэл өнөөдөр улсын төсөвтэй зэрэгцэн Монгол банк, Хөгжлийн банк, Эрдэнэ төрийн үйлдвэрийн газар, Эрдэнэс таван толгой хувьцаат компани, Эрдэнэ Силвер Ресурс гэх мэт төрийн өмчит компаниуд төсвийн шин чанартаа санхүүжилтийг тоолвол бие даасан 10 гаруй төсөвтэй болжээ. Төсвийн иж үрэн байдлын зарчим энэхүү бүрэн алдагдлаа. Өнөөгийн эрх баригчид та бүхэн 2016 оны улсын их хурлын сонгуулийн үеэр Монголын иргэн бүрт 15 сая төгрөгийн үр ноогдож буй талаар хангалттай ярьж байсан. Харин одоо энэ үзүүлэлт 30 сая төгрөгтэй тэнцэж байна. Хэрэв Монгол банкны swap, Хөгжлийн банкны 500 сая ам долларын бонд, мят, төмөр зам зэрэг төрийн өмчит олон компаниудын өрийн баталгаа зэргийн нэмт тооцвол засгийн газрын өр дотоодын нийт бүтээгдэхүүний 100% авах хэмжээнд хүрчээ. Энэ хүү Монгол улс гадаад дөрийн гавханд орж гүн баттай шиг тусгаар тогтнолоо алдах газар нутгаа өрн дөх хэмжээнд очиж магадгүй байна. Өрийн асуудал Монгол улсын эдийн засгийн аюулгүй байдлаас хальж улс орны тусгаар тогтнолын асуудал болон үрсийг анхааруулъя. Засгийн газраас өргөн барьсан төсөв гой ганган урайлоозонго ихтэй голлох үзүүлэлтүүд нь хямралд алдсан гадаа дөрийг нэмэхээр орж ирсэн төсвийн бодлого нь энэ даруй өөрчилж эрс шинжил хийх шаардлагатай болсныг харуулж байна. Баярлалаа.